guys. Сайн уу? Сайн байна уу? Манай анхны бичлэгээр тав тамарил. За. Энэ манай анхны Roblox-ийн бичлэг ба. За тэр Roblox-ийн бичлэгээр хідүүлээ. Өнөөдөр гахаа тоглож үзнэ. За. Хідүүлээ энэ гахаанаас одоо зогтох хэрэгтэй юм байна. Гаханаас зогтохгүй бол одоо бид надад ингээл гаха бидний алах гэж ирэх юм байна амар. Амар бидний алах гэж ирэх юм байна. Тэрнийг одоо нөгөө амар хитүү юм байна. Тэгээд яг тэнд байгааны бууг авчмаар хаяа. Яаж яд юм бол. Oh my gosh, ямар тэнэг юм бэ? Амар юм аа. Яг л энэ амар автомат рофтын тийм юм таймш байна. За энийг үрээ одоо гахаа бодож болдог гэж би бол бичлэгээс үзсэн байна. За хэдүүлэн дэнд хэд хамгийн түрүүнд гахааг нэг буудаж. Навш. Амар юм аа. Энэ гахаа чи намайг ямар амар хурдтай даа гэж байна. Оо харин сумаа орчлээ. Яаж ийлээ. Хэдүүлэн амар хурдан явахгүй бол энэ одоо гахаа бидний алах юм байна. Сум дооцсон юм уу? Ааш ганц бодод дуустдаг сум байсан юм биш үү ямар тэнэг юм. Йоо ямар амар хэцүү хавэ. Ноо яна яхо. Энэ алах хэрэггүй шүү дээ. Яг тийм энэ ямар амар дасалтгүй зогд юм бэ. Бидний ийш ороод ямар ашиг байхгүй яг л энэ амар хурдан явдгийм байна бас. Би одоо ингээл пигийг одоо ингээл дагуулж яваад байгаа хүн юм байна бас. Пиг ардаас ирэх болчих. Үгүй мэн нөгөө нэг гачин амар одоо яг уралцсан юм шиг явж байгаа юм байна. Сум байна. За. За чи тэнд ихсэ пигээ гайс мэдээтх. Хамгуур дараа ирж ин зүхтарэ. Өтин ч нэг сум байна да. За алгалаг гараа дэр. Вот чил дач юм. За одоо ингээ пигээ 20 минут одоо ингээ унт. Төрөө зогсд юм байна. Оо за чи тэгвэл. Энэ опшн. За чи бидэнд одоо юу дутуу байгаа вэ гэхээр алуу хэдүүлэн дээр одоо яг юу дутуу байгаа яавал одоо гарах ёстой гэдэг нь би бол бичлэгээс үзсэн. Гэхдээ оо болцсон байсан байх тийм ямар тэнийг. За тэгэхээр хэдүүлээ шин пигийн рүү орцгоё. За энэ одоо яаж юм бол тоо хийгээд алах гэж байгаа та. За, өөр энэс бас өөр юм байхгүй юм байна. За хэдүүл тэгээд өнөөдөр гахаа тоглож үзнэ. За, сая одоо нөгөө хилцэн байсан учраас тэр хилцээсээ бас хамтаа бичиж авчлаа. За тэгэхээр утгагүй гахаа тоглоно. Энэ одоо ямар амар өгдөггүй гарвэ. Шүүхчээ. За тэгэхээр энэ 3 баан байна тий. 4 болсон байна. За. Энэ одоо яах вэ? Ой, бит корын аль нэг нь гахаа болно гэж юм багтаа. Энэ одоо шинэ одоо гахааны тогломор орж байгаа байхгүй юу? Тэгээ энэ гахаа аль нэг нь болоод хүмүүсийг алдаг. Тэгээд та бүхэн манад лайк, subscribe дараад үгүй. Тхийн бол бас хонхийн дарж өгвөл би айгүй баярлнаа. Тэгээ би хонхийн даруул би одоо цаашдаа та бүхэн бас одоо Roblox дээр намайг ямар тоглоом тоглохын тэр талаар бас коммент хийсгэдэг бичиж үлдээгээрээ. За тэр хэлүүлээ. Ер нь бол ингээд ямар хаа сонгохоо сонгож өгд юм бэ тий. За flower.
хүн өөрөө тоглож хүн аалан гэсэн байна. За одоо хинэн гах авахыг харцгаая. За би ганк хаалахгүй битиг хаалаас гэж юу нь бол бодож ирсэн. За та тэгэхээр энэ нэг өрхөгдсөн юм уу тийм биеийг нь амьдардаг хани гэдэг юм шиг байна. За най дүүлээ хийчихээд сайн хийцгээе. За амжилт. Манайхан та бүхэн манай коммент хэсэг дээр бас юм бичиж ямаг намайг одоо ямар тоглоом тоглох цаашид блогсоор ямар тоглоом тоглохыг бас коммент хэсэг дээр бичиж үлдээгээрэй. Тэгээд хідүүлээ одоо ингээд анчны тэгээд хідүүлээд нэг сайхан бичлэг хийгээл байж итэл айгүй олон хүмүүс над дээр лайк дараад байх юм бол би цаашид илүү гоё бичлэг оруулах гэдэг нь та бүхэндээ баттай амлчна. За пигийг гараад ирлээ. За пиги гарч ирсэн байна. За шууд энэс өнө л өгдөг гэж. Бас энийг бол өгдөг гэдэг нь бол харж ирсэн. Бас амар пиги ингээл бүр амар яваад гэдэг чихүүсэн хөдөлгөөр юм аа. Ямар муха гаха. Ямар баялаг гахавэ. Тийм ямар муха бэлэр гахавэ штэ. Гэхдээ энэ тоглоомын бүтээгчд нь одоо хаа аягүй тэник харагдуулсан мэт байна. За жаа. Эбхмэн энэ одоо тогтчих юм болов яаж юм бол. Оо. Тогтчихсэн байна. Хаарч ирэнэ. Амьд зү хараад гараад гахаг. За. Тэгэл трэк хай ингээд аур орчлоо. За хэдүүлээ цаашаа. Одоо өөр юу байгаа нь харцгаая. Э бухмын. Бухмын яг өглөө. Oh my god. Амир юм аа энэ хача. Яа яг хөхөж штий нээр. Зүүн гахав байна бас. Өнөөдөр доош ордог нэг юм байдаг тий. Аа яа гахани тайбай болох гэж. Арай зүүн маа энэ гахаа. Ингээд хай юу зүүн байна гэх тээ. Яг хат юу хаал гонголох чадд юм уу? Чаддгүй юм бащ. Авч бас энийг хаач. Энэ одоо нэг улбан шар төлхөөр хэрэгтэй юм байна. Тэр нэг өөр нэг юу вэ? Нийлэн төлхөөр үү? За. Дад хэрэгдүүлэн нийл яан төлхөөр аваад үл мэддэх газар л гарах гэж байна. Дахиад. Ее, яг алуулах гэж байна шүү дээ. Йоо, яг үг гэж. Йоо. Энэ ямар байсаар хогийн тороо вэ яг? Яг үнд бол амар хогийн тороо байна заа юу. Үнийг бүр яг зогсож ирсэн нь гинт амар хөдөлгөөр бүхэн бүр амар бие. Мэдхүүс мэдлж байна. Энэрвэл нэг гарчмаар байгаа юм аа. Мод юу н хаана байгаа юм? За жаа. Оо тинний ногоон төлхөөр гэтээ ногоон төлхөөр тусахгүй ээ. Бидний та ногоон төлхөөр жолох үү? Нийл ханд төлхөрийг энд орчихлоо. Одоо бидний нийл ханд төлхөрийг олон зоо. Гэтээ одоохондоо ногоон төлхөрийг олох хэрэгтэй юм байна. Оо. Бачда, энийг авъя. Оо. Оо цаа бүр энэ улбар шат төлхөр шүү дээ. За. Бурхам энэ. Хэдүүлээ. Яагаад хүмүүс? Пиги. Пиг. Юу пиг. Алгач. А энэ нэр. Энд байгаа те нэгдэд. Алгаа нэгэд. За, хэдүүлээ ямар тач нэг зор шиг юмд ороод ирлээ. За, энэ дөр нөрө баргал хаасан. Алах байна. За, алах болчихлоо шүү. За, энэ алхын төсөлмжтэй гараа. Э, бухам байна. За. Үхчихлээ. Арич пиги ийм бол ирчин амар бол бодсонгүй ээ. Тэгэл хэдүүлээ пигиний төрөл харцгаая.
Одоо яасан тохиолдолд ийм одоо пигнүүдийг авдгийл юм бэ? Тэгэхээр сагуусан тэнгэр бохон лискинүүд юм байна. Гэтэ улам ихсэх тусмаа илэм аймар харагдт юм байна тий. Люмайн пигнүүд нэрээ. Эмэр, эмэр, эмэр. Ингэхдээ айгүй дүүгээр энэ 500 гэсэн хараа бас дүүгээр л юм байна тий. Гэтэ аймар зэмүүн байна өнөөдөр. Пиги гинтэн гарч ирэл намайг алж чинь. Алдаг байна шүү бүр. Тэгээд тэгвэл хэдүүлээ хүмүүсийг тоолж байгаа. Оо дуусах юм уу? За тэгвэл. Тэгвэл хэдүүлээ. Одоо ямар одоо пиги сонгол илүү дээр вэ? За. Энэ плавер энэ хоёрыг. За би бол плаверыг сонгосон шүү. За. За ингэж 3 плавер сонгогдоод ойо нэг нь гарчдаг ба штэ. Батаад орж ирэл гаргаж ирэл амар зүүн биш шүү тий. За. За одоо BP-г болохгүй байсан байна. За угаас BP-г болох хүсэлгүй байсан л та. За тэгэхээр энэ биднийг одоо хамгаалж P-г нэг 20 секунд зүгээр дугаал зогсоод юм шиг байгаа штэ. За энэ аюу амар хэцүү газар л та. P-г олох би одоо өөрөө бас яг одоо яг хүндрэлтэй хэцүү газар гэсэн. Зөв ээ бохом энэ алуурчин пиг шүү дээ. Энэ яадаг пиг юм бол алдаг пиг үү гэдэг. Гэтэ ийм хурдан пиг гарахгүй л дээ. За бидэнд одоо ямар нэгэн юм хэрэгтэй. Жишээлбэл юу хэрэгтэй вэ? Ээ бохом минь. Энд энэ үү шүү дээ хөөе. Нэг нэг чи дөлхөрөө яваад нэ. Чам дөлхөрөө яваа штэ чич одоо ямар тэнийг банд вэ? Ой. Тэж яваа чи яа. Энэ хтэ юу ээ дөлхөрөө. Дөлхөрөө ийгэд онгоолгоо чи чи. Яа энэ одоо юм ээ бохом энэ. Энэ дараа төсөлтөл пиг ороод ирэх юм байна л та. Эмэр ээ шүү. Энийг үргэлж авах юм уу? Яа. Яа, энэ одоо ямар зүүн ухаан. Одоо ийм юм хитүү гараадтай бас байд юм байна. За. Алаад байгаа мó. Яа, за хэдүүлээ тэгвэл пиг алхахыг харцгаая. Одоо гахач одоо хүн угасаал дэжтэй. Энэ яг хүн уугаан байгаад пиг юу юм болж байгаагүй юм шиг байна. Бас хавх маах тавьдаг. Ее бас хавх тавьд юм биш үү? Йоо амар юм аа. Би дараагийн бичлэг дээрээ бол ер нь бол бууддаг тогсом юм уу бас одоо юу гэдэг ч юм ээ ад шаргалтай тийм адал явдалтай бас тоглоом бас тоглож бас бол тоглолт юм уу гэж бодож байгаа шүү. За тэгээ та бүхэн манад ингээд Roblox өсөрө хідүүлээ нэгэд жил дахиад нэг амлаад энэ үеий хүмүүс тав дуусах чинь хідүүлээ дахиад нэг тоглоод би нудад яхан амар гарвана гэхтээ яг саний шиг нөгөө тийм тэнэг пиг биш. Энэ одоо ямар амар гэдэг юм бэ? Хоёрхан хүн байгаа мó? Оо, гурав байна. Одоо нэг нөхөн. Оо, арич хөхгүй мó? Арай хурдан сэтгэж байна. Гэхдээ энэ пиг нэрээ амар зэвүүн царам мота балес царайт байгаа. За, хоёр хүн алахгүй байна. Оо энэ нэг нь хавханд ор хавхад тавьсан чи нөгөө хоёр хүн нэгэн зэрэг одоо хавх нь бас эвдэрчтэй юм шиг байна. Тэгвэл хэдүүлээ энгийн үний дүр зөр орч харья. За. Энэ арай дээр юм.
гэж би бол бодлоо. За хэдүүлээ тэгээд пигийн одоо ийм хадлт явдалтай бас хөгжилтэй тоглоом байна. Тэгээд бас манай хэдүүлээ дараагийн удаа ямар нэгэн гоё сэтгэлтэй тоглоом болох бас сонголж байна. Би одоо өмнө миний хийсэн бас бичлэгээ та бүхэн манд бас үзээрэй. Тэгээд лайк, subscribe дараад өгвөл би бас хонхын дараарэ. Наад хэм бол би та бүхэнд аюу их баярлнаа. Ер нь одоо ингээд баярлалаа та бүхэн. Манай одоо ингээд ийм сайхан одоо өөрсдийнхөө миний бичлэгийг одоо үзээд үзээд байвал би та бүхэнд илүү гоё шинэ бичлэг оруулна гэдгээ бол угаасаа амлаж байна. За тэгэхээр энэ амир хажин энэ нэмэгтэйг нэг алхад үзээд байгаа юм байна. Тэгээд хэдүүлээ гоё сайхан сайхан тоглоом тоглоод гоё хөгжилтэй тоглоом тоглоод байх юм бол байхын хүсэл та бидэнд лайк болон скрайт мөн хонх дараад үрээ. За улаан юм дээрээ дарахаар угаасаа хонх гараад ирдэг. Тэрийн сэгсэрдэг хонх болгочих юм бол би одоо сэгсэрдэг хонх болгоод өчрөө. Тэг юм бол би цаг тухайд нь одоо нөгөө яах учраас цаг тухайд нь одоо ингээд хүн одоо цаг тухайд нь ингээд тоглоно. Тэгээд ми цаг тухайд нь оруулах бичлэг байна. Орчно гэсэн үг шүү дээ. За тэгэхээр хэдүүлээ. Өнөөдөр сайхан би өмнө нь олон тим тоглоом барыг сонирхоод ганц нэг 5 юм уу 4 бичлэг хийсэн байгаа шүү дээ. Та бүхэн маань тэгээд тэрэн дээр лайк дараад өчвөл би үнэхээр их баярлнаа. Тэгээд ийм та бүхэн маань бас мэдээд авчаарай. За. Йоо. Яг амар зэвүүн газар сонгох юм аа. За. Өөстөг одоо хуйлбар бүтээдэг юм дээр бол би бол дараагүй. Бот дээр нэг дараг юм уу? Ял дээр нүр дарах уу гэж бодож байна. За за. Хүмүүсийн өгсөн дээр нь ер нь л тарлаа. За. За хэдүүлээ одоо би хабити болохсай л гэж бодож байна. Ашгүй дээ болохгүй мэн. За. Одоо хэдүүлээ хөхгүй хүн шиг явцгаая. За. Тэр таймд гэрээ. Зя. Зя одоо тэгэхээр хэдүүлээ энэ амир мухай мугаан тэний сэрэтэ хак хани ядал явдалтай хэдүүлээ нүрхлэхая. Зя. Зя тэгэхээр бичлэгээрээ өндөрлөх болоо учраас та бүхэн санаалгалтгүй байгаарэ. Зя. Би хамгийн түлхүүр хамгийн одоо түрүүнд түлхүүр хаана байгааг би мэднэ. Оо энэ ногоон түлхүүр шүү дээ. За нэгрээ. Зя. Та дадл явдал маань эхэлж байна. Вэж та энэ юу юм? Оо. За чи хэрүүлэн ногоон төлхөр өртэй. Би ноо. Оо, яг пигийг энэ юм гэдэг хэрэгтэй. Оо, энд шүү дээ. За энийг авчи заа. Оо энийг нэг унтраад явдаг юм байна. Эх хүмүүс пиг байна. Энэ юм уу? Нэр тийш дээ. Хүнийг алуул одоо хүн бас хуйлбар нь болдог штэ. Ее. Йоо, брэм бэ зүүн байна. Албаш олон ногоон төлхөөр амьдарч би бол ногоон төлхөөр ногоо мэднэ. За. Яаж ер нь гарах гэсэн чинь ер нь хаана үгүй. Йоо ёо. Юу амар олон пиг бай. Амар олон гахад болчих ёо. Яах вэ? Нэт удаа. Оо ногоон төлхөөр болцсон. Сайн нэт удаа ногоон төлхөөрээ. Ухаас өмнө бас хүчиж магадгүй байх шүү дээ би. Олон уу? За ганц нэг пиг зохрого би байгаад барахгүй яг. Оо яг. Навш навш навш. За за. Доктор яа.
Амиг гарлаа шүү надад та. Е ямар амар болно юм бэ? Амар болно байх. Би одоо сүлийн юм байв яанда гэж. Би бол яанда л гэж бол бодож байна. Энэ таарас тагаад хэрэг ямар учир вэ? Бид та. Яа, яг үхлээ. За, за. Итнэр бүр амар олоолаа болчихсон яг л. Ийм зэмүүн гасрыг одоо ингэ сонгомааргүй юм байна. Саяны хий юу нь бол амар сонгомааргүй юм байна заа ёо. Та бүхэн маань аль болох сонгохгүй хичээгээрээ. Ёо, нэг ихэр дөрв байсан гэж бодохоор амар гадтай. За. За тэ одоо дахиад нэг тоглолт бичлэгээ би өндөрлөе гэж бодож байна. Зя. За одоо ямар гатар санах би бол айгүй гол шийтлээ. Ийм одоо гатар баймир бол хэрэггүй юм байна. Зя. За тэгэхээр дөрөв хүнтэй болсон байна. За дөрвөн хүнтэй болсон учраас ирүүлээ энэ удаа илүү амархан энэ хүнийг сонгоцгоё. Тэгэхгүй бол одоо эн чинь бүр амар олноорой болоод юм уу эсвэл одоо ботыг сонгуулээ. Өөрөө ямар ч хаа болохгүй байд юм билээ. За одоо хин сонгох юм бол тоо. Яа би болчихлоо штэ. За та би ямар тачка хаалчлаа. Гадаг үл хэлэх гэхэний дүр тоглоо бүгд ингэ л алхаас та. Гэтэ би айгуу хав болохоор эднэр удан ингэ гарчаад идэх байхгүй амар зэвүүн. Ингээ гараад идэх учраас амар ядаргаат идэх байхгүй. Ингээл гараад юм ин олоод хэл надаас бүр зүхтаагаад идэх болохоор яг зөв квадрат нь хавг тавьчихвал одоо ингэ болдог байхгүй. За хэлвэл одоо би хавалсан юм чинь одоо ийм амар үзэшгүй хав бас юм чин би одоо ингээл гаханы хад үүдээ тоглолт явна да. Амар зү. Энэ бэлэг харсны тарал та нар. Хуцсныхан доор тус байдаг гэж мэднэ л дээ. За. За хэлээ тэгвэл одоо гаханы дүр тоглол хүмүүсийг алгадаг л дуусъя да. Тэгээ бичлэг өндөрлөөд тэгээ та бүхэн маань лайк, subscribe, хонх гээд миний өмнөх бичлэгүүдээ бас дараа дүгрээ. За одоо би гарч ирлээ. Яа, амар зү юм биш вэ хүмүүс. Үе энэ одоо ямар амар зү юм явчихнаа. Нэг хавхат эвэт. Эднэр бас миний яа. Одоо энэ хайчих юм бол тэн хүүхэн. Аа, ягаад зөксөнгөө яа сая. Зөхөгдөв биш үү? Миний хавханд орохгүй байх нэ чи. Зэм. Одоо энэ бараг 7 минут үргэлжлэх байх гэж бол би бол найдаж байна ёо. Энэ яд ил ямар бэлэр. Энэ амар удаан явдаг юм байна. Яг дунд зэрэглэлээрээ явдаг юм байна. За, нэг нь алдсан шүү. За, одоо болсон одоо хайсан бол. Яач яг ингэсэн биш. Үе. Ямар амар бэлэр хурд яа. Юу ээ? Юу амар үл үзэгдэх чинь бэ? Зя. Охин алад дууссан шүү. Үе.
ямар сони юм бэ? Үе, ёо, гацчлаа. Навш. Ёо, ямар юм бэ? Үнэн гацчих юм бэ? Нүгдэй тугалмаар байна уу? Ёо, яагаад ийм заавал? Би тэрэнд хүрээд байгаа мэт л яагаад алдахгүй байгаа, ойлгохгүй байгаа хгүй юу? Ёо, энэ одоо сүүлийн үе юм байх та. Зя. За. За тэгэхээр та бүхэн байна. Ингээд бичлэг маань дууслаа. За. Та бүхэн маань энэ айгүй хөгжилтэй бас амар зөвөн бас тоглоом байна. За гэхдээ надад бол үнэхээр сонирхолтой байла. Та бүхэн маань бас тоглож үзээрэй. За коммент хийх дээр өөр намайг ямар тоглоом тоглох вэ? Roblox дээр одоо ямар тоглоом тоглох вэ гэдэг хамгийн түрүүд одоо ингээ би шийдээд. Тэгээ та бүхэн тэгээ эргэж болсноо. За. За тэгээ өнөөдрийнхөө маань бичлэг дууслаа. Дараагийн бичлэгээр үзэлтээ. Уулзахдаа түр баяртай. Аа бас байж гараа. Тэгээ та бүхэн маань лайк, subscribe, хонхын бас дагаад өгөөрэй. За. За баяртай.